Дотор юу ч хийхгүй юм уу те? Юм хийн. Хэн ч чиний асуултанд Мастай хүн байна уу? Хөөш амраа мангараа, чи тэнэг юм уу? Хэн ч чамайг тоож бусад баг руу гүйгээч. Йоо ёо. Юу болж байна? Хүрч гин үү? Цэнгэр баг маань юу болоод байна? Гайх. Ухаач хөөе, хөөш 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 хөөш. Би хүмүүст гай болоод бай. Ямар Гэ шууд асуухгүй ух. Наад хүн чинь өөрөө завгүй байгаа. Ээ лам ингэ ямар аймаар юм бэ? Ёо ёо ёо. Тийм гүү буцаад гүүн. Эртхэн ингэ явчихын хооронд ангалцаад юм. Хүн хэлээд байх чинь түрүүнээс хойш наанаа зогсоод ах юм. Арын амтлагчнуудаас хай наад хөрөгчин чинь гурил хадгалдаг тэнэг хүн гэж хаана байх вэ? Би 60 зүслээ ёо. Чи төмөстөгөө бараг секс гэдэг юм. Наадах чи хүүхдүүд үзэн нэг аймаар замбараагүй захаалан яриад байгаа гайхуулаад байгаа юм. Наас түлэгдсэн мэн үү? Тийм биш тий яана түлэгдсэн. Оо ёо, ёстой жиг арайгүй тийм. Наадах хай алсага. Гэс төмсөө хурдан хийчээ дахиад наас хоосоо шинээр хий. Цэцэг. Яагаад цэцэг юм бэ? А гэхдээ олон юм яриад байгаа. Буруу гоймон чансан байна. Байж над руу хараал битгий хийгээд байгаа ч дээ. Вэ болно шүү. Өө ёо. Болцсон гэ хэлээд байгаа чи яагаад хийгээд байгаа юм бэ? Оо яана. Наа чи болохгүй штэ соус эргүү малаа. Яа. Аа малаа болоо явчихсан шүү. Аа чи ерөөсөө юу ч хийхгүй байна угаасаа боль боль. Бүр ёо бүр засаршгүй тэнэг гэдэг шиг засаршгүй тэнэг байна. Би дунд ногоонд оруулаад ах юм. Наад чи дахиад болсонгүй штэ. Яагаад хийгээд байгаа юм бэ? Соус соус. За. Соус гэхээр юу бодож байна? Энэ Хүний ярьсан юм чи анхнаасаа ойлгосон болохоор ийм болохгүй штэ. Наа чи юу юм бэ? Энэ соус гэсэн. Хаяач наадах наа чи соус болохгүй штэ. Одоо дээрээс нь сүүгээгүй. Сүү Юугаа яриад байгаа юм бэ? Зогсч тээ. Гэтэ тэнэг тэр чи хийгээд байх юм байхгүй тэнэг ч гэсэн хүн чинь. Сүүгээ хий, сүүгээ хий, сүүгээ хий. Аймаар бадж байна гэж. Тийм үү? Мэн чи бүр гөлөг болцсон байж байна. Ямар аймаар хүний хэлсэн үгийг ойлгодоггүй. Ямар бүтлэн бөгсөрөө эргэсэн чамайг ийм эргүү тэнэг гэж бодохгүй шүү. Ёо ямараа ёо яах юм бол хоёулаа юу хийх үү яах вэ шууд хаяа га. Чи битгий олон юм солиороод бай. Уртхаа хийж чадахгүй хүн цаагаад юм. Энэ жоохон Аа чи битгий олон юм солиороод бай. Уртхаа л хийх. Наад урдч байгаа урдч урдч чинь орчих. Аа? Тэр байл байл байл. За. Юу? Мо тэнэг хүмүүсийн хараарай амраа явуус яг гэртээ юм байдаг. Муухай. Юу? Би угаасаа ийм болохоор тэсэхгүй юм. Амраа ямар секси юм бэ? Тийм өөрийгөө гоёор боддог. Наадаа болооч боль гэ би хэлээд. Энийг яах юм? Тэгээ хай. Битгий олон юм надад заагаад олон юм хуцаатай. Махаа гарга. Одоо махаа гарга. Аа махаа гарга. За. Олон юм солиороо. Салаатай яах юм? Салаатай яах юм? Битгий донгос. Чи зүгээр олон юм бодохгүй юм. Хорхиоч ээ чи ямар их завтай юм бэ? Яс юм дээр амьдрал дээр бол би гайгүй амраа ямар. Чамайг хараа бачимсаар ил над хоол болохоос ч өмнө би бараг энд ухаан алдаж унлаа. Над удаа би гэс гэс төсөй чи. Чи ингээ гэрээсээ гараад яваа золимдол тэнэг болохоор бол учир зүгөө хугацаа бол аймаар хурдан гараа гүйдэг юм билээ. Махан дээрээ асгана өстэй тийм. Махан дээрээ асан чи өөрийнхөө толгоон дээр л асгана гэж.